Хөтөлбөрийг анхаарал татсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид үзэгч та бүхэндээ уулзуулахаар студидээ нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболдыг урьсан байгаа. Ингээд урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Та хоёроор нэг жилийн өмнө ярилцчихэж. За тэрх үед харьцангуй бас та хотын даргын ажлыг аваад удаагүй ч байсан. За бүтэн жил өнгөрлөө. Ер нь хотын дарга хийх ямар байна? За мэдээж хот л өөрөө их айл. Хотын даргад бол өдөр болгон цаг минут завгүй байдаг ийм ажил алаа. 2016 оны 12 дугаар сарын 2-ны өдөр та бүхэн ярилцсан. Ер нь хотын нийслэлийн төсөв гэдэг бол ер нь орлого зарлага баланс байх хэрэгтэй гэдэг зүйлийг ярьж байсан байна л да. Ердөө сая хэдхэн хоног юм гэсэн та төсөө батлуулчихлаа. Ямар төсөв батлуулж чадав? Яг нь 2018 он бол Монгол улсын нийт нийгмийн эдийн засагт бол мэдээд эерэг өөрчлөлтүүд бол гарах баг. Гэхдээ одоо өргөс авцсан юм шиг шууд одоо эдийн засгийн санхүүгийн хямралын байдал алга болоод за алтцэс гэдэг ч юм уу манай экспорт гаргадаг уулуурхан бүтээгдэхүүн өсөөд аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа хэвийн болоод ирнэ гэсэн бол ойлголт байхгүй. Тэр 17 оны хямралтай нөхцөл байдал бол 18 онд бол үргэлжлэх баг. Тэр утгаараа бол 17 он бол 18 оноос үүднэх их бол зарчмын бол ялгаа бол гайгүй. Гэхдээ бол би бас 18 оныг бол илүү өөдрөгөө төсөөлж байгаа. Ягаад гэвэл 16 оны өдийг бодох юм бол 18 онд бол бас манай экспортын гол бүтээгдэхүүнтэй үн бол бас тодорхой хэмжээгээр нэмэгдэх эсвэл хэвийн хэмжээндээ байх ус тийм прогноз байгаа учраас. За хоёрдугаарт засгийн газрын зүгээс бас тодорхой дөрвтэй арга хэмжээнүүд авах гэж бодож байгаа. Олон улсын валютын сангийн хөтөлбөрүүд үргэлж хэрэгжинэ гэж үзэж байгаа. За нийслэлийн хувьд бол бид нэр өөрийнхөө орлогыг бүрдүүлнэ 700 орчим тэрбум төгрөгийн орлогоо бүрдүүлнэ. За хамгийн гол ажлуудыг бол бид нэр олон улсын санхүүгийн байгууллага бол Азийн хөгжлийн банк за бүгд найрамдах хятадулсын хөнгөлтэй зээлийн хүрээнд хэрэгжүүлэх томоохон дэд бүтцийн төслүүдийнхээ хөрөнгө оруулалтыг нэмэгдүүл түүгээрээ алсыг харсан гэж шилж болохоос хөрөнгө оруулалтаа бол нэлээд нэмэгдүүлээд явна гэж бодож байгаа. За өөрийн зарцуулах төсвийнхаа хэмжээнд бол урсгал зардлаа мэдээж нөхөн. За бас эрүүл мэнд боловсролд зарцуулах зарцуулалтуудаа нэмэн хотны тайж хотоо зарцуулах хөрөнгө мөнгө бол урдууны хэмжээнд бол байхаар төлөвлөж байгаа. Ер нь бол та нийслэлийн төсөөрөө Монгол улсын нийт дотоод тийм бүтээгдэхүүний 64% одоо үйлдвэрлэж байна гэж мэдгдсэн байсан шүү дээ. Энэ бүхэн дээр одоо хөнгөлөлт чөлөөлөлт гэдэг юм уу? Магадгүй улсын нийслэлийн төсвөөс одоо төсөв маш ихээр ачаал болдог гэсэн тэр 101 тэрбум төгрөгийн хөнгөлөлт чөлөөлтийн асуудлыг улсын хурлаар шийдвэрлэх асуудал яригдж байна гэсэн тэр асуудлаа шийдвэрлэж чадсан байна. Тэгэхээр энэ 2017 бол нэлээд онцлогтой жил болсон. Яагаад гэвэл 2017 онд бид манай төсөв дээр нэлээд ачаал өгч ийсэн зүйл бол концессийн зүйлээр нийслэл хотод хийсэн хөрөнгө оруулалтыг бид нар буцаж төлөх асуудал байсан. Бид нар бол өнгөрсөн 2017 онд бол бараг 30 тэрбум төгрөгийн концессийн зүйлийн иргэн төлөлтийг өхөн төлсөн байж байгаа. За энэ бол юу гэдэг урд нь хийсэн ажлын мөнгийг бол өгч байна. Ягаад концессийн зүйлийг иргэн төлөлтийг хийгээд байна вэ гэхээр энэ нэг талдаа бол аж ахуйн нэгжүүдэд бид дэмжих хэрэгтэй. Улсын нэг хийгээд өгөөч гэрээ байгуулад аж ахуйн нэгж хийцэн. Одоо мөнгө аваад бид нар хүмүүсээ салинжуулаад дараагийн бүтээн байгуулалтаа гэхэлэр мөнгийг нь боломжгүй гэдэг хаагаад аж болох. Тийм учраас бид нар өнгөрсөн жил хүлээж авсан 30-аас дээш хувийн гүйцэтгэлтэй бүх концессиудын гэрээг 2016 он 2017 он одоо 2018 оны эхний хагас гэдэг бүх концессийн зүйлээ 100 орчим тэрбум төгрөгийн концессийн зүйлийнхаа өрийг дарчих юм байна. За хоёрдугаарт энэ жилийн төсөв дээр нэг яригдсан гол онцлог зүйл бол нийслэл ингээд 700 гаруй тэрбум төгрөгийн орлого оруулж байна. За нийслэл өөрөө бол дотоодын төсвийн 64% те. За ингээд бүх үзүүлэлтээр бол дандаа 60-аас дээш хувь гарсан байгаа эдийн засгийн үзүүлэлтээр. Гэтэл нийслэлийг авч үзэхдээ бол аль нэгэн аймагтай зөвлөл аймаг нийслэл гэсэн төвшөнд харж үздэг. Гэтэл өөрөө нийслэл маань Монгол улсын хүн амын тал эдийн засгийн 60-аас 70% болцсон байдаг. Гэтэл энэ нийслэлийн өөрийнх нь асуудлыг өөрөөр нь шийдвэрлэх зарчим барьж ажиллах хэрэгтэй. Харамсалтай нь сангийн яам бол бидний илүү гарсан 208 тэрбум төгрөгийн орлогыг бол улсад татаад авчиж байгаа. За хуучин өнөөдөр сая болсон манай нийслэлийн эрдэнэ төрөчтэй хурлын хуралдаанаар төлөөлөгч хөндөд тавьсан юм бол нийслэлд өчнөө олон асуудал байна. Бид нар дэд үсцээ шинжилмээр байна, нийтийн тээврийн асуудлыг шинжилмээр байна, шугам шүлжээгээ шинжилмээр байна, өчнөө олон замаа шинжилмээр ийм олон асуудал байгаад 208 тэрбум төгрөгийг улс татаад авчдаг, сангийн яам татаад авчдаг. За дээр нь нийслэлийн одоо нийслэлд байгаа хүн амын 50% байж энэ одоо ахмад насны зорчих билет оюутнуудын билет цагдаа одоогийн албан хаагчдын билет гэдэг ч юм уу энэ ингээд за нийгмийн халамжийн асуудал гээд 101 орчим тэрбум төгрөгийн татаасыг хот өөрөө хариуцдаг.
Тэгсэн ирнэ хот асуудлаа шийдээч. Наад төгжрлээ алга болгооч, утаагаа алга болгооч ингэж асуудал тавиад байна. Тэгэхээр энэ төсөв хоорондын харилцаа, төсөв хоорондын шилжүүлгэн дээр сангийн яамтай нэлээд сайн яриа хэлцээ хэрэгтэй байна. Гэдгийг бол манай төлөөлөгч нэлээд хөндөж ярьсан. Бид нар шинэ талаар сангийн яамтай нэлээд ярих хэрэгтэй. Яагаад гэвэл бидэд шийдэх асуудал маш их байна. Тэгэхээр нэгдсэн төсөвдөр орж иж байгаа нэгдсэн тэнцэл төсөв төвлөрүүлэх орлого энэ төр бол бид дахиж ярих гэж үзэж байна. Энийг засах гол боломж нь юу вэ нөхөөр бид нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг бол улсын их хурл өргөн барьцсан одоогийн ажлын хэсэг нь ажиллаад хил засгийн шийдсэн анхны хэлцүүлэгтээ орох гэж. Тэр хуулийн дээр нийслэл хуучин санхүүгийн эрх чөлөө байсан тэр эрх чөлөөг буцааж олж авах хэрэгтэй байна. Энэ дотор юу байгаа юм бэ гэхээр бонд гарах хэрэг байгаа. Үнэт цаас гараад тэр бонд гарах хэрэг байгаа. За олон улсын санхүүгийн байгууллагаас өөрөө бие дааж зээл авах зайлшгүй шаардлага. Бид нар бараг ингээд 1.80 төгрөгийн орлого олдог Улаанбаатар хотын хувьд 10 сая 20 сая долларын зээлийг 5 жилийн хугацаатай хамгийн хөнгөлцөө нөхцлөөр засгийн газар санал болгож засгийн газрын критерист багтсан тэр зээлийг авахд бол хот өөрөө өлхөөн төлчих боломжтой байхгүй. Гэтэл сангийн яам бол тэр зээлүүдийг заавалчгүй засгийн газраар оруул, манайхаас зөвшөөрөл ав, их хурлаар оруул гэсэн маягаар хандж байгаа. Энийг бол бид нар буцааж авах хэрэгтэй. 3 дугаарт бид нар концессийн зүйлийнхаа төлбөрийг хийгээд дууссан учраас одоо бид нар өөрсдөө концесс зарлах хэрэгтэй байна. Тэгжээж бид нар энэ аж ахуйн нэгжүүдэд дэмжих хэрэгтэй. Тэндүүд олон ажлын байр юу болно. Энэ хотын өмдлөмж байгаа олон асуудлуудыг шийдэх хэрэгтэй. Энэ бүгдийг шийдснээр энэ 2018 оны төсөв нэлээд онцлогтой. Тэгээд эдийн засгийн хувьд бол хот өөрөө бие дааж санхүүгээ бүрдүүлээ, түүнийг өөрөө захиран зарцуулдаг, бие дааж мөнгө санхүүгийн бодлого менежментээ хийдэг болох энэ лагс гарна гэж үзэж байна. Тасаа хэлээ шүү дээ. Концессийн гэрээгийн 30 гаруй тэрбум төгрөгийг дарсан гэж тийм. Ер нь 100 тэрбум төгрөгийг дараа дуусч байгаа. Ер нь өргөө болж байгаа гэсэн үг үү? Тийм, концессийн өргөө болж байгаа. За. Ер нь энэ жил та Улаанбаатар хот концессийн гэрээгээр нийтдээ 29 сургууль, улсын төсвөр 7 сургууль, 11 цэцэрлэг. За тэгээд мөн 3 дүүргийн эмнэлэг мэсэлэн цэцэг тогшуулаа гэсэн төлөвлөлт байсан шүү дээ. Би одоо танаас ам асуух гээд байна л да. Та өнгөрсөн жил 17 онд ийм ажил хийнэ гэж ярьжсэн байна л да. Энэ ажлуудын ер нь хичнээн өнг гүйцэтгэлтэй. Ер нь яг бид нар өнгөрсөн жилийн үдид бол 17 оны төсөв батлуулахдаа концессийн гэгээр хийжсэн сургуулиуд цэцэрлэгүүдийн нэг 4 барилга байсан. Энийг бол гүйцэж барья гэсэн байгаа. Энийг бүгд гүйцэгээд барьсан байж байгаа. За өөрийн хөрөнгөөр бол бас 7 нийтдээ 10,000 суудлаар сургуулийн сурагчдын суудлын тоог нэмэгдүүлээд 7 сургууль 11 цэцэрлэгийн барилгыг шинээр ашиглалтанд оруулсан байна. Тэгэхээр бид нар бол энэ боловсролын салбарт бол тавьсан зорилтоо бол үндсэндээ биелүүлсэн. За үндсэндээ гэж 100% биелүүлсэн. За эрүүл мэндийн салбар ер нь яг боловсрол эрүүл мэнд хоёр бол улсын төсвөөс санхүүждэг. Энэ нийслэлийн төсөвтэй хайцдаггүй байгууллага. Бид нар тусгай шилжүүлгийг улсаас аваад шууд санхүүжилт хийдэг байгууллага. Гэхдээ гэхэд Улаанбаатар хотод ажиллаж байгаа 250 гаруй сургууль цэцэрлэг гэдэг ингээд бодоод үзэхээр бид нар жилдээ бараг 2 тэрбум төгрөгийн засвар хийж байгаа байхгүй юу? Уг нь тэр засварын мөнгийг улсаас бид нар төлөх ёстой. Гэхдээ нийслэл өөрийнхөө төсвөөс гараад засвар хийдэг. Яах чарга байхгүй одоо юу гэдэг 33 дахь сургуулийн шугамыг засах хэрэгтэй байна. Нойлын засах хэрэгтэй байна. Дулааны шугамын алдагдaltaй байна гэх юм бол бид засах зорилго авах. Тэрийг бол хот өөрийн төсвөөс гаргаад хийж харах жишээ. Тэгээ уус өгдөг юм. Уус өгдөг байлаа гэхэд бид нар нэмэлтээр гаргаж байгаа байхгүй. Уг нь бол би зүгээр өөрөө суугаад улсаас мөнгө ирэхгүй байна. Би хийхгүй. Би энийг өөр хогоо цэвэрлэхтэй зарцуулъя. Би усны машин авмаар байна гэж болно л та. Тэгэхээр энийг бид нар ингээ хийдэг. Жишээлбэл эрүүл мэндийн салбарын санхүүжилт улсаас ирдэг. Гэхдээ бид нар жишээлбэл өнгөрсөн жил гэхэд зөвхөн өөрийн нийслэлийн биш улсын 3 төв эмнэлгийг зохицуулсан байж байгаа. Гэмтлийн эмнэлгийн талыг зохицуулахад бид одоо тэрбум гаруй төгрөгийн зардал гаргасан. За тэгээд онгоц буудаг болгоод 3 тийшээ гардаг. Сая 300 мянган хүн амтай том хотын үед гэмтэл сонгох эмнэлэг дүрээ маш чухал. Аваар осол гарлаа шууд нийтийг хамарсан юм боллоо гэд гэмтийн дүрөө очиход онгоц бууж болохгүй. Машин төгжчихдэг гэж. 350 машин засвартай байсан. 3 дугаар эмнэлэг хавдар судал гэдэг. Энэ гурыг бид нар мөнгө гаргаад. Гэтэ энэ бол нийслэлийн томоог ус бид нар ингээ хийж. Мэдээж энэгээр бол манай нийслэлийн иргэдийн 60 нийт үйлчлэгчийн 60% манай нийслэлийн иргэд байгаа учраас. Хоёрт нь ихэд бид нар дүүргүүдийн хамилын гадналыг бас төгсөөдөг янзалж байгаа. Энэ өөрөө иргэдэд хүрсэн, иргэдээс маш таашаал одоо сайшаал магтаал авсан ийм ажил. Иргэжил бид нар их нялхсын төв 2 дугаар эмнэлэг халдвар төвчин судлалын төв гэсэн улсын 3 эмнэлэг за бүх амарчих газрууд дүүргийнхаа эмнэлгүүдээс үргэлжлүүлж ингээд засаад хүн эмнэлгийн гадаа очиод үйлчлэгээ авах гэж байгаа өвчлөө зовлонтой хүн ямар сэтгэл амар машина тавиад байрлуулад орж үйлчлэгээ авдаг ийм болгоно гэсэн зорилт тавиад явж байгаа. Энэ дээр бол эрүүл мэндийн сайдтай маш хамтарч ажиллаж байгаа. Эрүүл мэндийн сайд яамны зүгээс бол нийслэлийн засаг дарагт маш баярлалаа гэсэн мессеж өгч байгаа. Би бас урамтай яг төлөөлөгчөөр жоохон шүүмжилж байгаа. Улсаас хийх ёстой юм та хийгээд байна. Энийгээ өөр юмдаа зарцуулах ёстой шүүмжилж байгаасан. Энэ бол иргэдийн өөрийнх нь амьдралын төлөө
үйлчлэгээ иргэдэд үзүүлэх үйлчлэгийн төлөө хийж байгаа учраас бас манай төлөөлөгч иргэдийн хурал дэмжиж явж байгаа. Ашиглагддаггүй газарч гэдэг юм уу объектуудыг тийм ээ аж ахуйн нэгж байгууллагуудыг бас хувьчилж зарах, борлуулах хэлбэрээр улсад одоо төсөвтөө хөрөнгө төлрүүлэх боломж байна гэж ярьж байсан шүү дээ. Энэ ажил юу юм бэ? Ер нь бол яг нийслэлийн өмч гэж болох тийм ээ байшин байрлал, голдуу үйлдвэрлэх хөрөнгөлдөө энэ хөрөнгүүдийг менежмент зөв хийгээд за тэр зөв хийсэн менежмент тэр улсад орлого олох явдал бол манай төсвийн бодлогын бас нэг том зорилт юм байна. Харамсалтай нь бид нар өнөөдөр бол яг энэгээр сайн менежмент хийж чадахгүй байгаа. За яг ерөнхийдөө бол ингээд өмч өвчлөлийнхаа бид нар төлгөө гаргаад ийм байрлагуудыг ингээд зарна гэдэг ихэвчлэн одоо нэг хэсгийн байрлах ч юм уу те өрхийн эмнэлгийн байрлах ч гэдэг юм уу эсвэл нэг хуучч муусан цэцэрлэгч хамгийн сайндаа нэг ингээд зарыг гэж зарж байгаа. Харамсалтай нөгөө санхүүгийн хямралтай холбоотойгоор зах зээл өөрөө байхгүй. Хувийн хвшлийнхаа орж иж худалдаж авахгүй байгаатай холбоотойгоор өмч өвчлөлийн орлого нэлээд муудаад байгаа. Тэгэхээр бид нар энийг илүү зөв менежмент хийгээ хэрв дээрх байшин зарагдахгүй юм бол газрыг нь худалдах ямар болцоо байгаа юм бэ? Эсвэл газар дээр нь нийслэл өөрөө хамтарч үйл хөдлөх хөрөнгө байгуулаад түүнийгээ түрээслэх ямар боломж байгаа юм бэ? За хотын төвд байгаа манай томоохон ашигтай гэж байж болох үс том барилгуудыг хэрхэн зөв менежмент хийх гэдэг асуудал бас бидний өмнө тавьж байгаа зорилт иргэдийн төлөөлчдийн хурлаар саяны хуралдаанаар бас энэ дээр их зөв менежмент хийгээд ирэх онд олох орлогоо нэлээд сайн нэмэгдүүлэх шаардлагатай байна гэсэн ийм одоо даалгавар өгсөн байгаа надад. Бүтээн байгуулалтын ажлууд ер нь энэ онд хэр амжилттай хийгдв. За жишээ нь одоо дарихыг одоо сансарлуу дарихыг одоо 17-гийн уулзралд холбох гүүрэн байгууламжийн ажил баригдана гэсэн энэ ажил ер нь ямар хэмжээнд байгаа. Сэлбийн голын дагуух тийм ээ амралт зугаалгын бүс болгоно гэсэн энэ ажил ямар хэмжээнд байна. Тэр манай Улаанбаатар хот бол ингээд баруунаас зүүн тийшээ сонсон хотолтой. Ерөөсөө манай Улаанбаатарын ганцхан өргөнчлөлтийг тань өргөнчлөөгээд тэгээд энэ 30-40 км-аар одоо юу гэдэг ер нь яг идэвхтэй хэсэг нь 14 км гэж явдаг. За тэгээд энэ сунцсан хотын хувьд бол бид нар авцамыг яаж өргөжүүлэх вэ гэдэг бодлого байна. Тэгэд бид нар бол 3 дугаар тойрог буюу их тойрогийн гаднах тойрогийн шугам барихын төсөл авцамын төсөл байж байгаа. Тэрний нэг хэсэг нь бол хотын баруун хойд захаас хотын зүүн хойд зах руу шууд гардаг байх хэрэгтэй. Жишээлбэл баян шуунаас ч юм уу телевизээс хөдөлсөн машин бол заавалчгүй 100 айлаар орж ирээд тэгжиж сансар тэгээд дайр их рүү гар зүүн хойшоо. Тэгэхээр өгвөл бүр хойшоо дамд дарж байгаа явах. Тэгэхээр бид нар шууд баян шуунаас ингээд хайластаар дамжаад тэг сэлбэг голтойгоор гараад дайр их рүү холбогдох юм 3 дугаар тойрог эхний ээлжийг нь хий гэсэн зорилттой хөдөлгөөн тавьсан ажил нь эхэлсэн явж байгаа. Иргэцэн бол энэ зам ашиглалтанд оршин. Ер нь ингээд Улаанбаатар хотын их тойрог барих хэрэгтэй. Хоёрдугаарт Улаанбаатар хотыг нэвт гарсан хурдны зам бол зайлшгүй шаардлагатай. Өнөөдөр Улаанбаатар хотыг шууд гарсан хурдны зам байхгүй болохоор эсвэл улаан харийн замаар төгжиж чинь өгвөл нарны зам ингээд инх тайвны өргөнчлөө гэдгээр ингээд яваад тахлаар транзит ачаанууд нэлээх сааддаг. Энийг бол янзлах учиртай. За өнгөрсөн жил бол дэд үтсийн салбарт тавьсан зорилтуудаа их зүйл тавиагүй ч гэсэн ерөнхийдөө бол бид нар нэлээ сайн хэрэгжүүлсэн гэж байна. Ирэх жил бол бид нар энэ туул голдойг үрэх дөрвөн гүүрээ дөрвөлийг ашиглалтанд оруулна гэж үзэж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотод 50-60 оноос хойш нэг ч гүүр шинжилж бариагүй байсныг бол ингээд бид нар 19 он гэхэд бол Улаанбаатар хотын дөрвөн гүүрийг анх удаа Улаанбаатар хотод давхар гүүрэн зам зүүн дөрвөн зам дээр эхлэхэд төлөвлөсөн чинь энийг бол бид нар гадны туслалцаа зээл ихгүйгээр өөрийнхөө замын сангийн өрөнгөөр эхлээд Монгол инженеруудынхаар хийгээд үзье гэж байгаа. За зайсангийн гүүрэл ер нь ганцаараа үлдэнэ. Гэхдээ бид зайсангийн гүүрээ бол бас дотоодын инженеруудын ураханаар илүү гоё хотын өнгө үзэмжтэй өнгө нэмсэн тийм гоё зураг хийлгэж байгаад манай Монгол инженерууд өөрсдөө барих гэсэн санаачлал гараад байгаа. Энийг бол эхэлж байна. За ингээм бол манай хотын хувьд бол бас туул голоор тусгаарлаж хоёр хотын хоорондын нэвтрэх чадвар сайжрах гэж бодож байгаа. За хоёр дахь гол юм бол бид нар Яарамгийг шинэ Улаанбаатар болгож хөгжүүлээ гэж. Яарамг бол өөрөө түүхийн хувьд аваад зүтгэж за одоо байгаа агаар ус орчны бохирдлыг аваад шинэ Улаанбаатарыг бий болох хамгийн тохиромжтой газар. Та бүхэн мэдж байгаа бол Яарамгийн шинэ гүр бараг баригдаад дуусч байгаа. 18 оны эцэг ажилд орно. Тэгээ Яарамгийн шинэ төв болгож хөгжүүлэх гэсэн юм том зорилтыг бас тавьж явж байгаа. За налах чойрын чиглэлийн зам бол нэлээд яригадаад байгаа. За энэ хоёр улсын засгийн газар хоорондын хилцээд гар ус зураг ус нэлээд удаашаад. Хэрвээ энэ зам ашиглалтанд орчих юм бол Улаанбаатараас гарсан дөрвөн тишээ гарсан бүх зам ямар нэгэн саадгүй орчих боломжтой болно. За яг жинхэнэ утгаараа Ариа Сити тэг Улаанбаатартай хооронд Монголын хамгийн анхны хурдны зам бол эх хонд бас ашиглалтанд орно. Энэ мэтчлийн авцамын бүтээн байгуулалтууд нэлээд сайн өрнөх болцоотой. Эрүүл мэнд боловсролын салбар дээр бол засгийн газартай хамтраад
бид нар ирэх 19 он 20 оны хичээл 19-20 оны хичээлийн жил гэхэд бид нар ер нь Улаанбаатар хотын 3 ээлжийн сургуулиудыг 2 ээлжин шилжүүлнэ. За цэцэрлэгийн хамралтыг хороо бүрэлдэхүүнтэй болоод 85% төрөх. Ер нь олон улсын дунд чинь бол цэцэрлэгийн хүүхдэд хамралт 85% байдаг. Тэр нь төрөгч. Одоо бол бид нар өнгөрсөн жил 72 байсныг энэ жил 76 болгож нэмэгдүүлсэн. Одоо бид нар 85 болгоод нэмэгдүүлчих юм бол ерөнхийдөө хороо бүхэн цэцэрлэгтэй болчихно гэсэн үг. За ингэснээрээ бол энэ засгийн газрын Монгол сүнслүүдээр тавигдсан маш том зорилтын нэг яриг чинь эрүүл мэндийн салбарт бид нар сонгон хайрхан дүүргийн яг орчин үеийн дэлхийн шиг таарс нэгдсэн имлэгийг барьж байгаа. Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтөө зээлийн хүрээнд. Энэ имлэгийн ажил нодлон нэлээд сайн арчимтай явсан. Намар би 10 сард очиж үзсэн. Энэ жил 18 оны эцэс за их удаагаад 19 оны ихэнхэд энэ имлэг ашиглана. Тэгэх юм бол ерөөсөө дүүргийн имлэг гэж юу байх юм бэ? Одоогийн манай имлэгүүд ямар байгаа. Тэгээд харьцуулаад яг ийм болно гэдэг. Тэгээд дараа нь хаан уул Чингэлтэй хоёрыг барьчин. За тэгээд энэ 2 дугаар имлэгийн ашиглан төрөж байгаа онцлогын эмчгийн төв ашиглалтанд ороод Дангаах ухааны их сургуулийн имлэг ашиглалтанд орчмол 20 он гэхэд Улаанбаатар хотын хувьд ер нь Улаанбаатар хот ч гэлтгүү Монгол улсын хувьд онцлогооны чадвар бол одоогийнхоосоо бол маш сайн болчихно. Ер нь гадагшаа хуурсгал нэлээд багасаад онцлогооны чадвар сайжирна. Манай дүүргийн имлэгүүд өөрөө орчин үеийн юм болчихно. Одоо бид эмч хэрэгчүүдэд бэлдээд ингээ ажил дээр нэмэх нь 20 ширхэг яг өрхийн эрүүл мэндийн төвүүдийг бид Стамбул хотын тусламжаар 20 ширхэг байна. Азийн хөгжлийн банкны зээлээр 10 ширхэг байна. Ингээд 10 бариад 20 ширхэг болчихно. Тэгэхээр ер нь дүүргийн өрхийн имлэг гэдэг нэг жижигхэн өөрөө нэг юм чи ингээд хүүг чагнаа сууж явах хэрэгтэй юм уу? Эсвэл яг өрхийн имлэг гэдэг ийм байх юм гэдэг стандартаар байчаа. Цаашдаа бол бүх өрхийн имлэг ийм байна гэдэг. Ингээд салбар болгоно яриад хэдэн цаг ярих хэрэг. Ярих л байх л та. Бас ер нь Улаанбаатар хотод шилжин сууршиж ирж байгаа иргэдээс шалтгаалаад энэ дүүргийн одоо хотын төгжрөл бөглөрөл ахиар байна гэд ярьдаг шүү дээ. Гэтэл 30 мянгаар жилд нэмэгдэг байсан энэ шилжин эрсдийг таас 8 болгосон гэдэг юм мэдээлэл шүү дээ. Энийг ер нь яаж зохицуулсан юм? Өнгөрсөн жил үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хорлоор утааны асуудлыг авч хэлэлцээд ер нь утаа бол гамшигын хэмжээнд хүрсэн байна. Үндэсний аюулгүй байдалд нөлөөлөхөр байна гэсэн дүгнэлт гаргасан. За тэр дүгнэлтээс үндэслэн за ер нь бол тэрний өмнө талд бид судалгаа хийсэн байсан. Тэгээд Улаанбаатар хот шилжих хөдөлгөөнийг хязгаарлахын зүйтэй юм байна гэж үзээд 2018 он 1 сарын 1 хүртэл хязгаарласан байж байгаа. Тэгээд сүүлийн 27 жилийн түүхэнд анх удаа Улаанбаатар хотоос шилжиж явсан хүний тоо шилжиж ирсэн хүнийхээ тооноос давсан. Тэгээ нь бол өөрөө сайн үзүүлэлт. 1000 гаруй хүнээр цөөрсөн. Хуучин бол 30 мянган орчим хүн ирдэг байсан. 30 мянган хүн ирнэ гэдэг бол ер нь бол нэг дунджаар 6 ам бүлтэй их юм бол 500 орчим яндан нэмэгддэг байсан болохоор ирээл хотын цагт бууждаг байсан бол бид нар шин суурьшлийн бүсэд огтоод энээс цаашаа бол гэр орол байхгүй гэдэг тогтсон. Одоо улаан бүс гэж яриадсэн мөлий. Улаан шугам. Улаан шугам. Тэгээд тэгэхээр яах вэ гэхээр энэ бол өөрөө нааштай үзүүлэлт. Сая биес агаарын бохирлыг оруулах үндэсний хорооны хурал ерөнхий сайдаа жившилдсэн. Одоо 19 оны 1 сарын 1-ээс дахиад энэ 19 оны 1 сарын 1-ийн өсөлмө 20 оны 1 сарын хүртэл бас энэ журмаа бол мөрдгөн зүйтэй юм аа. Ингээд бид нэг тогтоож аваад тогтсныхын дараа асуудлаа шийдэхгүй бол иржилээд наанаас нь яндагийн цөөлөхгээл ингээл үзээд идэг цаана нэрэл дахиад яндан нэмжидэг ийм байдлаар явах бай. Улаанбаатар хотын хүн ам өсөж байгаа. Газар хэрэгтэй, хашаа хэрэгтэй. Гэхдээ та ингийн бол налах багнууд баг хангаад очиж сууршна. Улаанбаатар энэ дөрвөн уулын дунд бол дахиад суурших газар байхгүй гэсэн утгаар нь асуудал ханзаа. Хоёрдугаарт бол энэ хүний эрхтэй холбоотой гэдэг юм дээр бол шилжиж ирж байгаа хүний эрхийг би хангаж чадахгүй байна. Таныг ирэхээр эрүүл мэндийн үйлчилгээгээр хангаж чадахгүй байна тийм ээ. Эрүүл аюулгүй орчинд амьдруулах боломжгүй байна. Боловсролын үйлчилгээ хангаж чадахгүй байна. Гэтэл та өөрөө хангалттай үйлчилгээ авч чадж байгаа тэр сумандаа ч юм аймагтаа байж исэн илүү таны их хангагдах юмаа гэдэг утгаар нь тайлбарлаад байгаа юм да. Ер нь ингэж нэг зэгцэлж авахгүй бол энэ замбраагүй байдал өөрөө бухимдал үүсгэж байна. Одоо тэгээд бидний хувьд хамгийн өнөөдөр хүртэл бид нар бас ярьсан нэг асуудал энэ төгжөө байгаа. Замын төгжрлийг яаж сэрүүлэх вэ гэдэг дээр нэлээл тууштай томхон арга хэмжээ авахгүй бол ингээ бүгдээрээ төгжрээд бензин, тос, цаг заваа өрөөд байгаад ах юм уу? Эсвэл зохицуулалтанд ороод арай өөр механизмаар илүү хурдан шуурхай ажиллаа өрүүлдэг. Одоо танаа манай хоёр одоо хөрш байлаа гэж бодъё л да. Эсвэл аав охин хоёр байлаа гэж бодоход хоёулаа машин бариад явах уу? Эсвэл ээлжлээд нэгнийхээ машинд суугаад ажил дээр хөргүүлэх үү? Та намайг хөргөдөг ч. Харин тий. Дараа нь би нэг хөргөд чамаар хөргүүлдэг ч юм уу. Ийм зохион байгуулалт гэдэг нь энгийн юм руу орохгүй бол болохгүй байна. Энэ зохицуулт аягүй сайн хэрэгтэй байна л гэж байна. Ер нь энэ төгжрлийг бууруулах тал дээр бас өмнөх хотын дарга хийжсэн нэгдүгээр нэгнээр зорчихгүй гэдэг асуудал өөрөө хууль зүйн яванд бүртгэгдээгүй одоо хууль дүрмийн хэмжээнд баталгаажаагүй учраас хүчин төгөлдөр буссаа гэж бас за бас зарим нэг мэддэг усууд нэгдүгээр нэгнээр давхиад ах жишээ нэ энэ мэд асуудлуудыг ер нь яах ёстой юм бол
Тэгэл нөөдөлч нэгдүгээрийг нэгээр давхиад байхаар нөгөө л нэгдүгээрийг нэгээр төгжрөлгүй явдаг ус автобуснууд нас төгжрдөг болчиход байна тийм ээ. Тэгэхээр энэ сая зөрчлийн тухай хууль хэрэгжиж эхэлсэн. Энэтэй холбоотойгоор энэ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас болон нийслэлийн засаг даргын захирамжаар ямар нэгэн хэм хэмжээд хөтөлсөн зарим нэгэн актын үйлчлэлийг бас төдөлцүүлсэн байна. Тэгэхээр энэс болоод жишээлх юм бол номерын хязгаарлалтгүй орж ирэх юм бол торгож болохгүй. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаас засаг даргаас гаргасан 1-р игнэ гэдэг ч юм уу номерын дугаарыг хязгаарлалт ч юм бол хүчингүй гэсэн ойлголт яваад байна. Гэтэ одоо манай цагдаа нар бол тэрийг тэмдэглэгээ зөрчсөн гэдэг утгаараа бол хариуцлага тооцоод явж байгаа. Тэгээд дөнгөж өнөөдөр манай нийслэлийн ажлын хэсэг хууль зүйн яамныхантай уулзж байгаа. Тэгээд бид нар бол энэ журмуудыг дахиж одоо машин ачигтай холбоотой холбогдсон журам, 1-р игнэтэй холбогдсон журам, дугаарын хязгаарлалттай холбогдсон журмыг хууль зүйн сайд хурдан бүртгэж өгөөч. Тэгээд бидний зохицуулалтаа хийя. Тэгвэл энэ өөрөө ингээд зохицуултгүй болчлоо гэдэг дээр ажлын хэсэг уулзаад маргааш наад саналаа танилцуулна. Ер нь шинэ жилийн нааталд бид нар энэ зохицуултыг бас нэг баярын өмнө хийдэг зохицуулалтаа хийхгүй бол өнгөрсөн хагас сан бүтэн сайн тэгэхээр ямар ч юу нэлээ их төвжирэлтэй байсан учраас зохицуулалт энэ 7 хоногта багтаж зохицуулъя гэж. Та дөрөв бас ярианд дурдаад өнгөрсөндөө гэр хорооллын дахин төлөлтийг яаж үргэлжлүүлэх вэ? Энэ тал дээр ер нь хичнээн хэмжээний төсөв хөрөнгө баталчаад уу? Бидний гаргаж байгаа цоо шин концепц бол сервис центр буюу дэд үтцийн төвийг байгуулад 200-аас 500 айлын донд нэг сервис центр байгуулад тэгээд дулаанаар цэвэр бохор усаар хангаад ингээд явъя гэсэн нэг шинэ концепт байж байгаа. За энэ бол юу гэдэг Батболд гэдэг засаг даргын хувьд гаргаж байгаа. Тэгээд гэр хорооллыг чи нүү би чиний энэний чи нүүвч газар чинь би аавн тэгээд өндөр байшин барин чи заавч хоороо тулгалтаас араа өөр хэлбэр. Гэтэ энэ бол дундын бүс буюу дэд үтцийн шугам очоогүй газруудын айлуудын боломжлого. Дэд үтцийн шугам очсон айлууд бол газраа төр нийслэлд үнэлт зараад тэндээ өндөр давхрын орон сууц барихаас өөр арга байхгүй. Тэгээ энэ хоёр арга замаар л гэр хорооллын дэд үтцээс харамсалтай нь энэ бол зогсцсон ажил ерөөсөө биш. Явдгаараа явж байгаа. Харамсалтай нөгөө санхүүгийн ямралтай холбоотой нийслэл болон улсаас дэд үтцийн төсвүүдээр нь бол бага хэмжээний мөнгө тавигчаас бүгдээр нь тавьж чадахгүй. Хоёрдугаар нь компаниуд банкнаас авдаг зээл бол ипотекийн зээл зогссонтой холбоотойгоор орон сууцны ерөнхий эргэлт нь зогсчод байгаа юм байж байгаа. Эх хонд бол бид нар нийслэлийн төсвүүдээс ихэд 10 тэрбум төгрөгийг зөвхөн тэр нөгөө дэд хорооллын дэд үтцээс дахин төлөвлөлтийн хүрээнд орсон сууснууд дээр 10 тэрбумыг тавьсан байж байгаа. За яг тэр сервис центр гэдэг юмыг яг боддоор нь нэг газар хийж үзүүлэх гэж. За гэр хороол ингэж амьдарч болох юм аа. Яагаад одоо өөр оронд тэр гэр хороол нь хаус хорооллоод ингээд цэвэр бохор устай ингээд амьдраад болж Монгол бас болно ш. Тэрийг туршилтын журмаа хийж би тэгээд засгийн газар ерөнхий сайд ямар санал тавьсан бэ гэхээр барилга хотоо голтой нэгийг хийчээч. Замд юу байгаль орчны яам нэгийг хийчээч. Эрчим хүчний яамч нэгийг хийчээч. Хот нэгийг хийж ингээд дөрвөн газар нэг хийгээд үзье. Тэгээд хүмүүс амьдралаа ингэж өөрчлөх болдго юм аа. Ингэж шийдэж болох юм байна гэдгийг харуулж. Тэгэх юм бол энэ өөрөө аяндаа амьдрал хэрэгж маш гоё шийдэл болно гэж бодож байна. Хятадын засгийн газрын буцалтгүй тусламжаар 1000 айлын орон сууц барина гэсэн байсан шүү дээ. Энэ буцалтгүй тусламж бид нар эргэж төлөх үгүй. Энэ бүгд хятад бас ерөнхий сайд Монголд айлчлаад ерөнхий сайдад бэлгэлсэн 1000 айлын орон сууц. Хаана барих юм? Ногоон нуурын хойд энэ дээр нодлон мэдээ шавын тавьсан. Одоохондоо бол хятадын засгийн газрын зүгээс санхүүжилт нараа орж ирээг байгаа. Ер нь бол тэр орон сууцыг бид нар яаж ажиллах гэж байна вэ гэхээр тэрийг бэлэн мөнгөөр иргэдэд зарахгүйгээр яг газраар нь солиод хүмүүсээ оруулаад тэгээд 1000 айлын газар чөлөөтэй шүү дээ. Тэгээд 1000 айлын газар чөлөөтэй дараа нь дэд үтцэс дараашин сууцаа бариад ингээд маягаар явъя гэсэн ерөнхий төлөвлөлтөд явж байгаа. Тэгээд би энэ оны эхний удиралд хоёр улсын засгийн газар хоорондоо маш хурдан энэ асуудлыг шийдэх байхаа гэж найж байгаа. Сая бид нар бас бүгд хятад улсын талаас ирсэн банкны хүмүүсүүд элчин сайдын яамныхантай бол энэ төслөө хурдан эхлүүлмээр байна. Нэлээд хүлээлттэй байгаа төсөл шүү. Энэ хоёр орны бас хамтын ажиллагааны чухал төсөл гэдгийг ойлгож хэлсэн. Би энэ хаавар ихэд эхэлж нэг найдаж. Энэ ажлын гүйцэтгэлийг хийн их юм. Хятад өөрсдөө бүр бүтэн барих. Манай хятадын талаас компани орж ирнэ. Тэгэд манай компаниуд туслан гүйцэтгэгчээр манайхаас өгсөн зургийн дагуу барих. Ерөнхийдөө бид нар энэ одоо бол Улаанбаатар хотын орон сууцны бодлогод барих нэг зарчим бол бид нар судалгаа хийгээд өсгөр 40-80 м квадраттай 2-оос 3 өрөө орон сууцны хэрэглэлт хэрэгцээ хамгийн их байна. За ер нь яг үнийн хувьд бол мэдээ зах зээлийн зарчмыг даах байх. Тансаг сууц 4-5 өрөөтэй юм 100 м квадраттай дэс сууц бол бас хангалттай, хаус сууц хангалттай зах зээл нь бол хангагдсан болоо гэж бодож байгаа. Судалгаа хийгээд үзэхээр иргэд бол ерөөсөө ийм сууц өсөж байгаа учраас цаашдаа баригдах орон сууцнуудын 60-аас дээш хувь нь бол 2-оос
2-оос дээш 2-оос 3 өрөөтэй 40-80 м²-тэй ийм сууц уу орлогод нийцсэн тэр орон сууцны голдуу байрах тийм бодлогыг бол хийгч. Та надад одоо товч хариулаач. Эйглээс 2017 онд хотын давтамж 2-3 удаа асуудлаар холбогдсон байх гэж би бодож. Өөрөөр хэлбэл 29 дугаар сургуулийн асуудал тийм ээ. Бацаахан захирлыг болон та хавг нь халчихсан. Гэтлэргээд ажилтан томилсон. Та өрөнд орсон шүү дээ. Энэ асуудал яаж идэгцэн бэ? 29 манахаас гарцсан. Нөгөө тусгай сургууль учраас боловсролын яамд очсон учраас боловсролын сайд нь өөрөө томилдог учраас одоо надад хамаагүй болцсон. Уг нь бол тэр намайг халах үед бол манай дээр байсан. Тэгээд тэрний дараа нөгөө шинэ хуулиар тусгай сургалттай сургууль цэцэрлэг бүгд боловсролын яамны харьяанд очсон. Уг нь бид нар бас энэ хариуцлагагүй нэг халах хэрэгтэй юм шүү гэдгсэн та халсан. Гэтэл дахиад нэг ажилгүй байсан нөхөн төлбөрөөр танаас авна гэдэг юу болсон? Надаас нөхөн төлбөр аваагүй да яамдаа шилжиж очсон. Яамны сайд л мэдсэн. 10 дугаар цэцэрлэгийн асуудлыг яаж хийсэн? 10 дугаар яслцэр энэ жил зүгээр би бол цэцэрлэгийн эрхлэгчийн дуудаж уулзаад яслцэрийг барьж өгнө гэж амласан байна. За энэ жил 2.5 тэрбум орчим төгрөг улсын төсвөөр суудсан байж байгаа. Хэрвээ энэ мөнгөөр энэ жил бариад утгах юм бол би төсвийн тодтол юм эрхчийн төсвөөр үлдэгдэл мөнгөний бол нийслэлээс гараа барья гэж. Яг тэгвэл манай нийслэл сая 300 мянган хүн амтай том хотын хүн хувьд тийм цэцэрлэг заашгүй байх хэрэгтэй юм аа гэд би цэцэрлэгийн эрхлэгчийн дуудаж ацраад ингээд тавьсан. Уг нь бол боловсролын тэр чинь нөгөө нэг ийм хоёр харьяалтай болчиход байгаа юм бас. Ягаад энэ явахгүй байгаа юм бэ гэхээр совиллын ясл гэдэг утгаараа эрүүл мэндийн нэг үйлчлэгээ үзүүлдэг байхгүй. Тэгсээ нэ эрүүл мэндийн яамны харьяанд байх хэрэгтэй юм шиг. А гэтэл ясл гэдэг юм уу цэцэрлэг гэдэг ясл гэдэг ойлголт Монгол байхгүй шүү дээ. Цэцэрлэг гэдэг утгаараа болохоор боловсролын яамд ороод хоёр яамны хооронд бас үлдчихэд байгаа. Энэ жил би хоёр сайд үг нээж чад хангалттай мөнгө тавьчих болов гэсэн харамсалтай хангалттай мөнгө тавиг байна. Бүр 800 сая болсон. Дутагдах мөнгийг нь бол би тэгээд төсвийн тодтол дээр юм уу эх хоног төсвөө тавиад 2 онд амжилт хийгдэж таарна л да. Дуусгачих гэсэн бодлоо. Тэггүй дээ тийм ээ. За шинэ иргэдийн уралдаан болсон, даргатай болсон. Хэр одоо ажиллах юм шиг байна. Мэдээж би бол одоо төрийн албанд 27 жил ажиллаж байна. Төр засгийн ажлыг ямар төвшөнд яаж зохицож хийх вэ гэдэг бол надад зохимжид орчлого байгаа гэж бодож байна. Тиймээс би хинч ирсэн, хаач ялаа гэсэн яг хууль эрхийн дагуу ажиллагаа явуулаад ажиллана. Тэгэд би бол зохицоод нэг л зорилготой, нэг намын, нэг үйл бодолтой олсод хамтраад ажиллах бололцоотой. Утаараас одоо маска зүгээс сэргийлэх үү яах вэ? За ер нь бол яг утаа бид нар бол ингээд сая хязгаартай арга хэмжээ авч байгаа. Утаа бол нэг өдөр өмнө 1 жил алга болохгүй зүйлтэй. Тэгээ утааны маань 80% нь бол энэ гэр хороолоос гарч байгаа. Тэгээ түрүүчийн ярьсан тэр гэр хороол чиглэсэн арга хэмжээнүүдийг хийх хэрэгтэй, шилжилт төлөвлөгөөний хязгаарлах хэрэгтэй. Дүрм журмаа сайн баримтлах хэрэгтэй. Би бол ерөнхий сайд юу гэж хэлсэн бэ гэхээр мэргэжлийн хяналтын албанд жишээл яг утааны байцаагч бий болгож өгөөч. Жишээлбэл ингээд юу гэдэг 7 буудал нэг айл өөрөө бол ингээд гэрээ эзэн жаргалмаа тий. Жаргалмаа бол ингээд цахилгаан халаагууртай өөрөө байшингаа дулаалтсан гэж сууж байгаа. Гэхдээ жаргалмаа хажуу талдаа 3 гэр барьчаад оюутнууд юм уу өөр хүмүүс хөслөөцсөн. Тэгээд нүүрсэдлээд байдаг. Тэгээ энэ эсвэл нэг нөхөр ингээд машин угаалгын газар, засварын газар барьчаад тэндээ янз бүрийн төлөөд байдаг. Энэ тавих хяналтыг сайжруулахгүй бол тэг гарчрангуудаа биест боож өглөө утаанд өглөө. Энэ хяналтыг нэрээ сайжруулах хэрэгтэй. Бүгдээрээ хамтрах хэрэгтэй. Ерөнхийдөө би ч хордож जैन, чи ч хордож जैन, бүгдээрээ хордож байна гэдэг утгаараа энэ хяналтаа сайжруулж хамтарч ажиллах хэрэгтэй. Тэрнээс ганцхан хот ч юм уу, яам ч юм уу ажиллаад энийг ханд. Тэгэхээр бүгдээр хяналтаа сайжруулах. Хамгийн эцсийн бол мэдээж орон сууцчлах Улаанбаатар хотын халаалтын хэрэгцээнд сайжруулсан түвш хий хэрэглэх хэрэгтэй. Энэ дээр бол нэлээд олон том төслүүд байж байгаа. Үндэсний хорооны хуралдаас мэдэн зүйлүүд ярьсан. Тэгээд том төслүүдээ авчирж байгаа. Ерөнхийдөө нэг нэлээд томор харж шийдья. Нүүрсийг хийжүүлээд тэр хийжүүлсэн нүүрсээ гэр түгээдэг дадлал сүлжээ бий болгоод иргэдийг хийн түүс ашиглах тэр бололцоотой болгоё гэсэн ийм шийдэлд хүрч байгаа. Энийг бол би ерөнхий сайд өөрөө энэ дээр үндэсний хорооны даргууд маш санаа зовж байгаа учраас би томдорхой сайн шийдэл гарах болов уу гэж бодож байна. Та тавч хариулаарай. 5 дугаар цахилгаан станц ялаа. Би 5-ыг барихын төлөө харамсалтай нь бол засгийн газар огт хөдөлж өгөө. Одоо би энэ засгийн газрыг юу гэж хэлж байгаа гэхээр манай станцуудын хүчин чармайлт төлөвлөцгөөс 5 хурдан бариач гэсэн шаардлагыг засгийн газар тавьж байгаа. Дөрвөнтэй хот болно гэсэн ялаа. Дөрвөн бол иргэдийн төлөвшөлтөд хуулиар батлуулах учиртай. Гэхдээ ганцхан хууль зүйн зөрчил байгаа. Хуультай адилхан хүчин төгөлдөр байх уугүй юу? Хэрв нэг дөрөм гарах бол айгүй амархан. Одоо драфт нь бэлэн байж байгаа. Тэрийг гаргахаар хуультай адил мөрдөх юм уугүй юу гэдэг асуудал хэцүү байгаа. Тэрнээс бол дөрөм гарахад айгүй амархан. Чи зам хүнлэн гарч болохгүй гэдэг ч юм уу гаргачих амархан. Зүгээр мөрдөх хэрэгцээ үед нь жишээлбэл яг энэ дугаарыг хязгаарлалтай адилхан нэгдүгээр хэрэгтэй адилхан болчих гээд байгаа учраас би бас жоохон харснаад байгаа. За баярлалаа.
нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын зэрэгч Батболд миний өнөөдрийн зочин байлаа. Үнэхээр 2017 онд хот юу исэн, бидэнд юу хэрэгтэй байгаа юм. Магадгүй одоо төлөвлөсөн ажлуудыг хичнээн хувийн гүйцэтгэлтэй байгаа юм бэ гэдэг нэлээд олон одоо ажлын амыг асуулаа гэж бодож байна. Ингээд урилгыг хүлээж авч хүрэлцэн танд их баярлалаа. Сайхан баярлалаа. Уг нь гэрэлт гудамж яах вэ мэлээ гэж ярмаар л даанч цаг дуусчихлаа. Дараа нь уулзъя. За баярлалаа танд.